Дараагийн мэдээ. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар төрийн химнэлтийн хууль болон төрийн хяналтын хуулийн хэрэгжилт, цахим Монгол хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэх үүрэг чиглэлийг ерөнхий сайд өгчээ. Төрийн химнэлтийн хуулийг хэрэгжүүлэх явцыг эрчимжүүлэхийн төлөө мэдээлэл технологийн салбарын хөгжлийн хурдыг ашиглах, авлигын индексийг бууруулахад эерэг нөлөө үзүүлэхэд мэдээллийн технологийн салбар тэр дундаа цахим хөгжил харилцаа холбооны яам гол үүрэгтэй ажиллах ёстой гэсэн үүргийг ерөнхий сайд өгсөн байна. Нийтийн мэдээллийн тухай хуульд зарим мэдээлэл нээлттэй болох талаар тусгасан. Бусад салбаруудтайгаа хамтарч мэдээллүүдийг олон нийтэд ил тод болгох чиглэлээр ажиллана гэдгээ шинээр байгуулагдсан яамны шинээр тамлигдсан сайд учрал мэдгдлээ. Тухайлбал ашигт малтмлын лицензийг цахимаар авах, дархан цаацтай газарт хин ямар газар эзэмшдэг тухай мэдээлэл мөн иргэд шинээр орон сууцад орохдоо улсын комиссийн шийдвэртэй цахимаар танилцаж байрны чанарын ямар төвчөнд баригдсан тухай мэдээллийг авах боломж бүрдэнэ гэдгийг онцолсон юм а. За шинжтийн үеийн зохицуултууд гэж зохицуулт хийгдсэн. Одоо бол энэ хууль хэрэгжиж шинжтийн үеийн зохицуулт дуусаад ирж байгаа учраас тоон гарын үслийг бол баг санхүүгийн салбарт хүртэл хэрэглэх болцоотой болно. Инснээр иргэд бол банкны үйлчлэл хийсэн заавал одоо очиж авахгүйгээр одоо гэрээсээ орон зай харгалзахгүй юм болцоо бүрдүүлнэ. Ингээд төрийн үйл ажиллагааг иргэдэд илүү хил тод урдан шуурхаа нээлттэй болгосноор төрийн хүнд сурт буурна. За цаашлаад бол манай улс бол хөгжлийн индекс бууруулах ийм зорилтыг бол одоо бодтой ажил хэрэг бол онцгой анхаарал хандуулж ажиллана. 9 сарын 5-6-ны нэгдсэн үндэсний байгууллага Монгол Улсын засгийн газар цахим хөгжил харилцаа холбооны яам бол нэгдсэн үндэсний байгууллагатай хамтраад олон улсын хурал зохион байгуулах гэж байгаа. Энэ үеэр нэгдсэн үндэсний байгууллага манай улсыг цахим шилжилтийн одоо үлгэр загвар болсон орон гэдгийг бол албан ёсоор зарлана гэсэн ийм болоод сайн мэдээг болгож байна. Хувь хүний мэдээлэл хамгаалах хуулийн дагуу 3.6 сая мэдэгдэл төрийн захим шуудангаар дамжин иргэдэд хүрсэн байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 266 мянган иргэнд тоон гарын үсэг олгосон байна. Тоон гарын үсгийг хэрэглээнд нэвтрүүлэх ажлыг хурдасгах үүргийг ерөнхий сайд өгсөн байна. Тоон гарын үсгийг банк санхүүгийн салбарын үйлчилгээнд нэвтрүүлнэ. Улсын хэмжээнд асалсан 5 сум боомтод шилэн кабель тавих ажил энэ онд дуусна гэж мэдгдлээ.